flight to face recognition гэж байгаа. За энийг нусаар юу гэж хэлэх вэ? Зай хэмжигдэхүүн суудл. Тэг одоо царай танилцуулт хэрэглэх нь гэж орчуулж байгаа. За царай танилт гэдгийг бол одоо олон газар хэрэгжилж байна. Одоо жишээ нь одоо байгууллагын цаг бүртгэлийн систем гэхдээ бидний гурууны хэмжээний шуулдаг юм уу эсвэл одоо тэр хэдэн цаг ирсэн гэдгийг тэмдэглэж авдаг системдэр бид нар ямар нэгэн нэмэлт төхөөрөмж ч юм уу хэрэгэлдэг тийм. Тэглгүүгээр одоо камер байгуулах болдолд ажилчид ажилдаа ирэхэд тухайн хүнийг мэдээж өмнө нь тэр байгуулгын ажилчдыг бүртгэсэн сан байх хэвээр тухайн хүнийг царайгаар илрүүлээд хэн бэ гэдгийг таниад тухайн системийн цагийг аваад тухайн хүний цагийг бүртгэх боломжтой гэдэг юм тийм. Зөвөр энгийн нэг хэрэглэнээс царай танилтын хэрэглээг хэлэхэд бол тийм байна. За тэгээд ерөнхийдөө судалгааны ажил дээр хүмүүс боддог л доо одоо диссертац гэхээр одоо хэр өргөн хүрээтэй юм ярих юм мэдээж бүх юм 100 орчим бодис байж байгаа тийм тэндээс 5-10 минутад хэрхэн танилцуулах вэ гэдэг дээр бол хүмүүс бас их эргэлздэг. А гол хэдхэн асуултууд бол байдаг. За тэрний үгээр мотивашн буюу үндэслэл гэж байгаа. Яагаад гэж судалгаа хийх гэсэн тийм. Аутлайн буюу ерөнхий слайдаас нь юу гарч болох вэ? За энэ хүний ажлын мотивашн буюу үндэслэл нь юу юм? За контрибьюшн буюу шинэлэх тал ач холбогдол, шинжилгээнд оруулж байгаа 21-ийн юм юм бэ гэдгийг бол харах хэрэгтэй. А тэгээд мэдээж тухайн сэдвийн судлагдсан байдал хамааралтай ажлууд за тухайн хүний дэвшүүлж буй санал шин санаа. За тэрний батлагдсан байдал буюу экспериментал резалт гэсэн хэсэг. А цаашлаад конклюжн буюу ирээдүйн ажил гэсэн. Ерөнхийдөө л нэг юм 5-6хан одоо асуултанд хариулах хуцаар амжилттай хэлэх хэрэгтэй байдаг. За мотивашн буюу дистанс метрик лёрнинг гэдэг гол сэтгэл юм болохоор яг яагаад энэ сэдвийг сонгож авах болсон юм бэ гэдэг тэгэхээр эсвэл за энэ дээр юу гэж хариулах вэ гэхээр машин сургалт гэсэн үг үү гэж ярьж байгаа. Ухаалаг систем, ухаалаг тийм. Машин сургалт гэдэг нь машин яаж сурах вэ? Одоо хүн жишээ нь юм яаж сурах вэ тийм. Жохон хүмүүс энэ улаан энэ улаан энэ ногоон юм тийм. Ингиж хэлснээр олон дахин хэлсний дараа тэр хүмүүс та энэ улаан үг юм бэ, энэ ногоон үг юм бэ гэж ойлгодог. А тэрнтэй адилхан машиныг сургах гэдэг мэн сүүлийн ухаалаг системүүд бол байнга машин сургалт дээр ашиглаж байгаа. Яг машиныг сургах гэдэг нь цаанаа энэ хоёр ижилхэн зүйлийг өөр зүйл гэж байна тийм. Ингээд ярьж байгаа гэсэн. Тийм болохоор ижилхэн өөр гэдгийг ялах юм бол бид нэг дистанс буюу зай тооцож байгаа. Дистанс буюу зай тооцдог. За тэгээд зай хэмжигдэхүүн буюу дистанс метрик гэдэг зүйлээсээ хамаарал одоо машин сургалтын аргууд маань хариулах үр дүн нь бол өөр өөрчлөлт. Өөрөөр хэлбэл одоо KNN буюу Kinetic Neighbor гэдэг төрлийн арга барилыг гэж бодоход өөр өөр дистанс метрик буюу аргуудыг сонгосноосоо шалтгаалаад зарим 90% зөв таньж хаа зарим 30% зөв таньдаг ч юм уу тийм асуудлууд гардаг. Тийм болохоор одоо машин сургалтын алгоритмуудыг хэрхэн одоо үр ашигтай практик хэрэглээнд буулгах вэ гэдэг нь одоо сүүлийн үеийн ухаалаг системүүд ашиглаж байгаа нийт судалгаанд тавьж байгаа гол асуулт болж байгаа юм. За тэгээд дистанс метрик лёрнинг буюу зай хэмжигдэхүүн сургалт гэдэг нь өөрийн аргууд нь тус бүдээ өөр өөр юм мэдээж давуу сурах боломжтой. Тийм болохоор яг ихээр нэг одоо арга гэхэд бүх зүйлд одоо царай танилт, машиний дугаар танилт одоо юу гэдэг юм те. Хурууны шин танилт, эсвэл хэл боловсруулалт, дуу аваа танилт одоо бүх зүйл дээр одоо хамгийн сайн ажилладаг арга гэж ерөөсөө байдаггүй. Тийм болохоор бид нар яах вэ гэхээр тэр өргөн цаг хүрээтэй аппликейшн ерөнхийдөө ганц аргыг нэрлэх биш аль одоо хэрэглээ буюу аппликейшн одоо миний тохиолдолд бол face recognition буюу царай танилт хийхэд одоо энэ олон аргуудаас аль нь үр ашигтай юм бэ гэдгийг хайж олох одоо шаардлагатай гэсэн одоо үндэслэл гарч ирж байгаа гэсэн. За тийм contribution буюу энэ ажлыг хийснээрээ ямар одоо үр ашигтай байгаа юм бэ? Давуу тал, шинэлэх тал, ач холбогдол гэдэг нь юу юм бэ? Шин санаа нь хаана байгаа юм бэ гэдэг дээр
За эхлээд бол яасан гэхээр машин сургалтын аргуудыг бол state of the art гэж хэлдэг. Одоо орчин үеийн хамгийн их хэрэглэгдэж байгаа хамгийн үр ашигтай аргуудыг ирвээ хийх буюу одоо нэг бүрчлэн судалж, харьцуулж, одоо судалгаагаар харьцуулж үзэх. За дараа нь practical empirical гэдэг нь маш шидэг практикаар хайж олж байгаа гэсэн хамгийн төвөгтэй аргыг царай тарилтад бол хайж олсон. За дээр нь incremental learning methods гэж байгаа юм яах вэ? Одоо таниулахын тулд сургадаг гэж хэлсэн. Тэгээ сургахтаа бид нар мэдээж одоо 10 хүнтэй байгууллага байна гэж үзэх юм бол нэг хүний одоо 100 зураг ч юм уу бид нар одоо сан болгоод үүсгэж авлаа гэж үзнэ. За тэр 1000 зураг байж дахиад 11 хүн орж ирдэг ч юм уу эсвэл нэг хүний зурган дээр дахиад нэмэлт зураг авалт хийх хэрэгтэй болох юм бол тэр 1000 хэмжээтэй ч юм уу сургацсан матрицыг бид нар яг нэгэн утга нэмсний төлөө дахиад одоо 1001 хэмжээтэй матрицыг дахиад сургана гэдэг маань өөрөө компьютер тооцооллын хувьд бол ингээд нэг жоохон юм нэмэгдэхтэй дахиад нөгөө хийсэн бүх зүйлээ давтаж хийм гэдэг нь бол одоо эдийн засгийн хувьд тооцоол цаг хугацааны хувьд бол хэрэгтэй асуудал болдог. Тийм болохоор бид нэр яг нь 1000 дээр сургасан матрицыг 1001 дээр сургасан юм шиг яаж нэмэгдүүлж шинч чанарын жоохон өөрчлөлт хадгалах боломж байна вэ гэдгийг бол incremental learning methods гэж байгаа. За энэ аргуудыг бол бас ард үзсэн байгаа. За ерөнхийдөө царай танилт гэдэг нь ямар үе шатыг дамждаг вэ гэхээр дараа хаалт мод та. За нэгдүгээр тоо мэдээж бид нэр камераар зураг авна. Тарайны зурагтай. А тарайны зураг гэсэн ч гэсэн бид нэр яг одоо аппаратн дээр та бүгд мэдж байгаа тоо ингэ зураг авах бол хуйд аппаратн дээр ингээд өвөлжин ногоон байж байгаа. Тэр мэнь яаж нэг хөр яг тэр хэсгээр нь бид нэр хизээш тасалж авдаггүй шүү. Тэгвэл зэ зураг шиг ч юм уу ядаж тарайны зургийг бол тэгж авдаг. А усныхаа дараа face detection гэдэг алхам нь болохоор тэр яг царай хаана байна вэ гэдгийг одоо ингээд RGB буюу 3 өнгөний утгаар нь зураг гэдэг нь үндсэндээ юм 3 давхар матриц юм гэсэн. 3 өнгөний утгаар нь бид нэр ихэвчлэн skin color detection буюу царай танилт хийж аваад царай илрүүлэлт хийж аваад царай skin тодруулна. За тэндээсээ хэдий хүн болгоны ингээд царай авлаач гэсэн энэ царайны зураг маань жишээ нь 20-10 хэмжээтэй зураг байна гэж бодох юм бол 200 пиксел буюу 200 хэмжээст вектор үүсгэж гэсэн. Тэрийг бид нүгдгийг авахгүй мэдээж тухайн хүнийг танихад бусдаас нь ялхад хэрэгтэй байгаа цөөхөн цэгүүдийг бид нүг түүж авах шаардлагатай. Цөөхөн утгуудыг тэр алхмыг болохоор face feature extraction гэдэг юм. Онцлог шинжийн задрагаа гэж бид орчуулж байгаа. За тэгээд хитгэн утгын салгаж авна. А мэдээж сан бол үүссэн байх ёстой гэж бодож тодорхойлж байгаа. Гэхдээ бид нүгсхийн тулд гэсэн бас сайн алхмуудыг дамжаад явах ёстой. Өөр хүний тэр 10-10 ч юм уу 100-100 зурнаас онцлог тэр 20-20 ч юм уу цэгүүдийн цаана хадгалсан байх гэсэн. Тэгээд цаана яг энэ хүн бол ийм одоо энэ хүн бол бат гэдэг хүн, энэ бас бат гэдэг хүн, энэ бас бат гэдэг хүн, а энэ бол ариун гэдэг хүн гэдэг ч юм уу тийм. Нөгөө хүний цаана хадгалсан сан database, space database гэж байдаг. За тэр сантайгаа харьцуулаад feature matching гэж байгаа. Feature буюу нөгөө цөөхөн олж авсан хэдэн утгаа санд байгаа хэдэн утгатай бүгдтэйгээ харьцуулаад тэгээд хэн байна гэдгийг таамаг болж нэг decision maker буюу хариу өгч байгаа. За тэрийг бид нэг гаралтай одоо за энийг бол бат гэж танилаа гэдэг ч юм уу хариу өгнө. А үнэхээр тэр хүн бат мөн үгүй юу гэдгийг бид нэг бодож туршилтаар болж шалгаж үзээ. Зөв байх юм байна. System зөв таньж байгаа буруу байвал буруу таньж байгаа гэдэг хөндлөлт бол үүдэг. За саяын алхмууд гэдэг нь арай задлаж бичих юм бол энэ хүү олтын фрейм буюу видеоны нэг видео байна гэж үзэх юм бол видеоны нэг зураг. За тэндээс царай илрүүлсэн дөрөв чинь хэсэг нь илрүүлсэн царайгаа хорооцох буюу ингэж тавцаж авсан. А тэр царайгаа бид нэр энэ том матриц жишээ нь 10-10 хэмжээтэй бол ингэж хойш вектор болгоо бичих юм бол 100 хэмжээст вектор байна гэсэн үг. А тэндээс бид нэр 100-аас юм биш 10 ч юм уу 20 сонгож авна. Мэдээж тухайн байгаа зургуудыг хамгийн сайн ялгаж байгаа тэр фичрүүдийг сонгож авах гэдэг юм байна. Бас тусдаа математикийн бодлого болдог. За тэгээд нөгөө санд байгаа утгуудаа мөн ялгаагүй эднэртэй адилхан алхмаар бичлэгийн хэмжээтэй векторыг гаргаж аваад classification буюу ангилах гэдэг дээр бид нэр яг хэн гэдгийг тодорхойлж
тохиолдож байгаа юм гэсэн. За яг алхам нь face recognition гэдэг бол юм болох юм гэдэг. За өшөө өнрүүгээ орох гэх юм бол distance meter floor нь юу тухайн нэг хоёр face тарианы зургийг бид нэр яг юм адилхан өөр өөрөж харьцуулах гэдэг юм. Тэгээ зайн хэмжигдэхүүн сургалт гэж байгаа. За зайн хэмжигдэхүүн сургалт гэдэг нь одоо энэ дээр байж байгаа те хоёр векторын хоорондох зайг хэрхэн хэмжих вэ? Жишээ нь бид нэг 10 жилээс те хоёр цэгийн хоорондох зай авах гэхэлхээр нэгдэх зэг x нэг y нэг координаттай хоёр дахь нь x 2 y 2 координаттай гэх юм бол харгалзах x нэг 2-оос x нэг хасаад квадрат төшөлдөө нэмэх нь y 2-оос y 1 квадрат төшөлдөө тэгээд нийлбэрээс нь язгуур аваад тухайн хоёр цэгийн хоорондох зайг бид нэр тооцож болдог тийм. А тэр бол хоёр хүн хэмжээст векторын хувьд бид нэр автгаа дээр хоёр цэгийн хоорондох зай болж байгаа. А бидний тэр олдог арга болохоор Euclidean distance гэж зайн хэмжигдэхүүн сургалтын нэг тухайн тохиолдол байх юм шиг тийм. Хоёр L 2 номд төцөлдөг Euclidean distance гэдэг арга. За тэгээд гол зорилго нь яах вэ гэхээр бид нэр тухайн нэг огторгуйд байгаа n хэмжээс одоо n гэдэг нь хэлчихэж байна. Жишээ нь 10 хэмжээстэй зурагнаас бид нэр 100 пиксел гаргаж авч ирэх гэдэг чинь 100 хэмжээст огторгуйд нэг цэг байгаа гэсэн тухайн нэг хүний царай бол нөгөө хүний царай дахиад нэг өөр цэг байгаа гэсэн. Мэдээж нэг хүний хоёр царай одоо нэг санд сургалтын санд нэг хүний олон царай байх ёстой гэж ярьлаа шүү дээ. Тэгэхээр нэг хүний хоёр царайны илэрхийлж байгаа тэр n хэмжээс тогтургуудах цэг маань мэдээж хоорондоо ойрхон байх хэвээр өөр нөгөө хүнийхээсээ хол байх хэвээр гэж таамаглал төвшүүлж байгаа. За тэндээс нь бид нэр ойрхон байгааг нь similar буюу адилхан гэж үзэн хол байгааг нь dissimilar буюу өөр объектууд гэж үзэн. За тэгэхээр цай гэдэг нь өөрөө ямар байх хэвээр шаардлага тавьдаг. Мэдээж мөн негатив буюу эерэг байх хэвээр хасах 3 метр гэж бид нэр хэвээр амьдрал хэрэглэдэггүй тийм. Тэрнтэй л адилхан 3 метр гэдэг нон негатив буюу эерэг байх хэвээр тэр зайг илэрхийлж байгаа хэмжигдэхүүн маань юу ямар утгаа тавьдаг хэвээр за identity буюу identity matrix гэдэг маань яг тэр тухайн зайг илэрхийлж байгаа matrix маань юуны дагуу дигналын дагуу identity matrix бол дигналын дагуу нэг утгатай бусдын тэр утгатай байдаг шүү дээ. Тэр шиг symmetric тэгээд гурвалжны тэнцвэрлэл биш бийлдэг байх хэвээр агаас б хөтлөгцөөр бгээс цэг хөтлөгцөө хоёрын нийлэл нь агаас цэг хөтлөгцөө агаас ямар ч ихгүй юу тэнцүү. За б нь яг голдоо байх юм бол тэнцүү байх гэж байна. Тэ? Нэг цэг нэгээс агаас б хөтлөгцөө бгээс а хөтлөх хоёрын цай тэнцүү байх хэрэгтэй гэдэг юм удаа ингээд хэд хэдэн шалгууруд бол зайн хэмжигдэхүүн болж өгч байгаа тэр матрицын утгуудад тавигддаг гэдэг. Тэ? За тэгээд зайн хэмжигдэхүүнийг зөв сонгосноор бидний танилтын үндэн бол маш одоо илэрхийгээр нэмэгддэг байгаа. За жишээ нь зайн хэмжигдэхүүнийг математикаар хувиулах юм бол нэг юм байна тийм. За эхнийх нь бол Euclidean distance гэж хэлдэг. За бидний түрүүн ярьсан нөгөө хас харгалзах цэгүүдийн талаар квадрат төлөвшүүлэл нэмээд язгуур авдаг. За энэ нь нэг юм доо тухайн хоёр векторын ялгуурыг бидний яг identity matrix-аар үзэж байгаатай адилхан үйлдэл хийдэг байна гэж байна. Identity matrix. Тэгэхээр Euclidean distance-ийн үед бол matrix нь identity байдаг байна буюу одоо μ буюу дундаж цэгээс A, B хоёр цэг ижилхэн зайд байна гэж үзэгдэнэ. Ижилхэн зай. Euclidean distance-ийг авч байгаа тохиолдолд Mathematical distance гэдэг бас байж гэн. За тэгэхээр identity matrix байсан гэдэг зайд одоо coverance-ийн уруу матрикс гэдэг энэ матрикс гараад ирсэн юм тийм. За ийм coverance-ийн уруу матрицыг авч үздэг distance-ийг болохоор Mathonopus distance гэж байна. За тэгээд Mathonopus distance-аар бол одоо энд байгаа A, B хоёр ижилхэн зайд гэж үзэгдэн. Тэгэхээр юу хэлж яах вэ гэхээр ямар distance metric ашигласнаасаа хамаараад тухайн хариу маань болохоор энэ байдлыг ажилхан ч юм эсвэл өөр гэдэг хариу эрт хэсэг солигддаг. Учираас бид нэр яг хаана дистанс метрикийг бол маш зөв сонгох хэрэгтэй гэв. За ерөнхийд хэлэх юм бол coverage-ийн уруу матрикс ч юм уу эсвэл identity matrix ч юм уу ерөнхийд нэг A гэдэг матрицтэй байгаа. Авч үзэх юм бол энэ A матрикс маань нөгөө зайн хэмжигдэхүүн сургалт
За хэмжигдэхүүний шинжүүдээрээ позитив семидефинит байх хэвээр семид квадрат матриц байх хэвээр чарлаг үүсчихэж байгаа байхгүй. За тэгээд нэг А гэдэг матриц байх юм байна гэдэг. Бидний сургалтын үр дүн дандаа тэр А матрицыг тааж олддог байх хэвээр гэдэг юм хэрэг юм ярьж байгаа. За ингээд саяны хэлснээр тухайн матриц маань позитив семидефинит байх юм бол хэмжигдэхүүн бол сургалч матриц болж чадна. За ингээд задлаа бичих юм бол А одоо голдоо байжсан бол тийм тухайн вектор үржүүрийг аваад үзэх юм бол хоёр векторын транспоз үржүүр гэж авч үзэх юм бол ерөнхийдөө сүүлийн хэлбэрт бол олж ирж байгаа. За эндээс олж яаж юм бэ? X хэрвээ бид нэр эксидент дистансыг ашиглаж байгаа тохиолдолд X бол C2-ийн амьдрал буюу улаан амьдралын цэг байна гэж танилцахаар байгаа. А гэтэл ухлоноос дистансыг ашиглах юм бол C1-ийн болохоор болчихж байгаа. Тэгэхээр эндээс бид нэр мэдээж хоёр хэмжигдэхүүн бол шинж чанараа агуулсан зайнуудыг бол тооцсон. Тэгэхэд орж ирж байгаа практик утгуудаас маань одоо аль хэмжигдэхүүн нь бол тухайн практик утгуудад зөв үр дүн гаргаж байна гэдгийг бид нэр сонгож авах хэрэгтэй байгаа. За тэгээд DML-ийг ерөнхийд нь юу гэж ангилдаг вөхөр supervisor буюу чиглүүлэгчтэй unsupervised буюу чиглүүлэгч гэж ерөнхийд нь хоёр ангилж байгаа. За Supervised, Unsupervised хоёрын ялгаа нь юу гэхээр Supervised гэдэг нь хариутаа гаргах гэсэн лөө өгч байгаа үйлдэлийг бид яг нэг хүний одоо зургийн пичрүүдийг өгсөн гэж бодоход тэр хүний за энэ нэгдүгээр хүн, энэ бас нэгдүгээр хүн, энэ хоёрдугаар хүн гэсэн хариу нь хамт өгддөг гэсэн тэр тохиолдолд бид Supervised DML гэж хэлж байгаа. DML-ийг бол ерөнхийдөө бид нэр Local, Global гэж хоёр хувааж ангилдаг. За локал гэдэг нь болохоор тухайн нэг хэсэг хэсгээр салгаж авсан ерөнхийдөө дэд хэсгүүдээр ажиллах буюу фичрүүдийнхаа дотоод шин чанарт бол анхаарч ажилладаг байгаа. А глобал нь болохоор ерөнхийдөө бүх өгөгдсөн сангийнхаа хувьд нэгэн акшн бүгдийн оптимизац хийхэд зорддог. Тийм үүрэгтэй байдаг. За unsupervised гэдэг нь бол supervised-аас мэдээж эсэргээрээ бүм өгөгдөл бол гэхдээ хариу нь байхгүй. Одоо хинд иний зург гэдэг нь бол шууд ингэж гараар тэмдэглэж өгөх юм байхгүй. Шууд өгөгдлүүдийн нэг шулхад тэр байгаа өгөгдлүүдийнхаа ерөнхий шинж чанарыг тухайн сургалтын алгоритмууд маань яах вэ гэхээр шинж чанаруудыг ингэж хувиргалт хийж үзэж байгаа. За эднэр нэг өгөгдлүүд байна. Эднэр одоо өөр өгөгдлүүд байна гэдэг ч юм ингээд тус бүрдэн төгөлтэй нэгжлэхнүүдийн ойрхон өөрүүдийн хооронд нь хол байдлаар ингэж projection нэр уулгалт хийж өгдөг тийм анхаадыг хэлж байгаа. За энэ бол хамгийн хэрэгтэй PC, MDS, LLE-ийн хүмүүс аргууд бол байж байгаа. За хамгийн сүүлийн үеийн үр ашигтай аргуудыг review хийсэн гэсэн үгсэн дээ. За энэ дээр PCA-ийн буюу Principal Component Analysis гэдэг. За энэ бол маш их түгээмэл хэрэглэгдсэн үндсэн арга гэж хэлж болохоор юм байгаа. Dimension reduction буюу feature-уудын утгыг багасгахад хэрэглэгддэг. А заримдаа болохоор classification clustering-ийн арга болж хэрэглэгддэг. За PCA бол нэг DML болж байгаа. За энэ PCA-ийн хоёр утгатайгаар бид нэр авч үзье. Гол нь манай дэвшүүлсэн санаа юу гэхээр энгийн бөгөөд үр дүн сайтай одоо тийм аргыг бол хайж байгаа шүү дээ. Тэгэхээр Махлонобус дистанс PCA үндсэн өөрийнх нь шинж чанар бол эксидент дистанс ашигладаг. А бид нэр болохоор Махлонобус дистанс ашигласнаараа одоо алдаагийн засаад илүү сайн байх юм биш үү гэсэн санаа бол бишсэн байгаа. За тэгээд хамгийн үе сүүлийн үеийн NCA, LMNN гэж Energy Classifier гэдэг энэ аргуудыг бол хамгийн сайн аргууд учраас бид нэр яг тэр өсөлтөгчөө мэдсэн дээр сонгож авсан гэсэн үг. За энэ линкүүдийг бол таарах гэж байгаа. Энэ линкээр нь ороод харах юм бол тухайн одоо пепрүүдийн линкүүд байгаа. Пепер тус бүр нь бараг 5-6 мянга 2-3 мянган одоо ишлэл авсан тийм одоо алдартай пепрүүд бол байгаа. Computer Vision, Veterinary Cognition зэрэгсийн журналистүүдийн бол хамгийн ишлэл авсан нь нэг. За Energy Classifier гэдэг нь болохоор одоо сүүлийн үед Facebook-д Deep Learning гэдэг маш их хүчээ авч байгаа сэдв байгаа. Тэрний өгөр Neural Networking үйлчлэл одоо
future extraction, classification хоёр дээр хоёуланд нь neural network-ыг ашиглаж бол яадаг юм бэ гэсэн санаа нь Lincoln Young Lincoln гэдэг хүн бол автор нь. За энэ бол сүүлийн үед бол одоо хэл боловсруулалт, эдийн засаг одоо бүхэл салбарт ер нь ингээ оптимизац хийж машин сургалт, ухаалаг гэж хэлэгдэж байгаа тэр бүх судалгаанд бол хэрэглэгдэж байгаа анхаарал юм бол гол их үсэр юм energy classifier байгаа. За энэ аргуудтай бид нэр өөрийн дэвшүүлж байгаагаа харьцуулах юм бол за PCA бол ерөнхийдөө танилцуулах юм гэхээр нийт сургалтын векторуудыг аваад дунд чин болоод дунджаас хазаа хазаалтгүй онцлог утгуудыг аваад тэр утгуудынхаа транспос буюу одоо coverage matrix юм эн болон эн векторыг салгаж авч байгаа. Тэгээ эн болон буюу одоо ялгаа багтаа утгаа ихээс нь багаар нэрмүүлж байгаа. Эн болон ихтэй утгууд энэ нь ингэж төвж авдаг. За тийм зарчмаар ажилладаг юм арга байгаа. За NCA гэдэг нь ерөнхийдөө neighbor component analysis local гэсэн арга. Local гэдэг нь юу вэ? Масса ам биш. Одоо дотроос нь хэсэг хэсгээр салгадаг гэсэн юм. За тийм ерөнхийдөө харахад машин сургалтын арга нь яг тэр эсвэл зарим нь үүдэг одоо өгдлүүд нь ерөнхийдөө нэг гауссийн төлөвлөлттэй байгаа ч юм уу. Тэгээд дунд чинь яг гол дээрээ байх хэвээр. Тэгээд дунджаасаа талтал тийш ерөнхийдөө ингэ гауссийн төлөвлөлтөөр тархсан байдалтай өгдлүүдийн бүтц байгаа гэж үздэг. А тийм аргууд нь болохоор статистик аргууд буюу дандаа дундаж олдог, хазаалт олдог тийм төрлийн аргууд байдаг. А зарим нь болохоор заавал тийм төвчтэй байгаагүй. Гэхдээ ижилхнүүд нь бол ойрхон байх хэрэгтэй. Ижилүүдээрээ одоо ойрын 5 хуршиг ч юм уу 10 хуршиг аваад үзэхэд тэрний ихэнх нь нэг ангилал байдаг байх хэрэгтэй гэж үздэг. А буюу локал аргууд гэдэг. За энэ дээр NCA агын ерөнхий тэгштгэл оптимизацийн та функцийн хэлбэр гэж байна. За энэ болохоор LMN large maximization large margin maximization гэдэг. За яг үгээр одоо энэ заагч байгаа ижил ангиллуудыг нэг доор бүрдүүлээд өөрөөдийн хооронд нь ингэ заагна. А заагч байгаа тэр margin буюу энэ өргөнийг бол аль болох maximization гэж өгдөг тийм оптимизацтай аргаа. За energy classifier буюу Lincoln-ийн арга гэдэг нь L1 ноо буюу шууд хасаад модул авдаг дистанцыг L1 ноо гэж хэлдэг. За бид нар бол квадрат дэвшүүлээд байдаг тийм нэгдлээ тань хэлсэн тийм. За энэ L1 ноотой нормоор ихэд юу метрик гол дистанц авдаг. За тэгээд өгдлүүдээ дандаа хос хосоор нь энэ хоёр адилхан, энэ хоёр өөр, энэ хоёр адилхан, энэ хоёр өөр гэж юм уу тийм. Анх сургаж өгдөг анда хос хосоор нь өгдөг байгаа. Тэгээд ижлүүдийн матриц, өөрүүдийн матриц гэсэн хоёр төрлийн матриц гаргаж байгаа. Тэндээсээ weight буюу тэр хоёрыг үнэн байлгах тийм жингүүдийн тоглож авдаг. Тийм аргаараа. За incremental гэдгийг бол түрүү юу гэдэг хэлсэн тий. Яагаад заавал incremental авах хэрэгтэй вэ гэвэл нэг сургуульчаад байж болдохгүй юм уу? Ер нь сургана гэдэг маань математикийн нэг тэгшлийн коэффициентуудыг олж байгаатай баг адилхан гэсэн үг. Нэг удаа сургачаад маш сайн таньдаг болсон юм аа дараа нь хэрэглээд байвал яг болно. Гэхдээ мэдээж бодит амьдрал дээр өөрчлөх шаардлагууд гарч ирдэг тийм нэмэлт нэг өртөх ч юм уу эсвэл өгдөл дээрээ дахиад нэг өөр орчин нэмэлтдэг ч юм уу тийм болохоор нэмэгдүүлэхийн тулд тэр инкрементал гэдэг арга маань хэрэгтэй болдог. За инкрементал буюу аль хэдийн сургацсан матрицыг яаж апдейт хийх вэ гэдэг нь бол гол проблем болж байгаа. За тэгээд энэ дээр үндэслээд судлаачид бол яасан гэхээр нэмэгддэг PCA гэдэг ч юм уу тийм инкрементал хувилбаруудыг бол аль хэдийн санал болгосон байгаа. А гэхдээ LMN, NCA гэдэгт бол одоогоор инкрементал арга бол тодорхойгүй байна. А гэхдээ энэ дээр хэрвээ сонирхож байгаа хүн судалгаа хийх юм бол энэ бол open problem гэж хэлдэг. Хүн бас докторийн ч юм уу, магистрийн ч юм уу тийм судалгааны ажил хийх сэдв болох уу тийм ажлууд бол байгаа. За бидний энэ төр туршилтаа тогтоосон үр дүн юу вэ? Ерөнхий схем нь бол энэ байна. За database буюу OSEI энэ бол report elimination expression буюу одоо царайны проблем гэхээр практик нь 5 проблем байдаг. Pause буюу хаашаа гарснаас хамаарат хүний царай чинь дандаа ингэж зург нь өөрчлөгдөж байгаа зүйл.
аялмын шинэ буюу гэрэл үүсгэх төр энэ талаас гэрэл туслаа гэж бодоход миний энэ хамар хэсэг ялаагаад энэ хацард энэ одоо хамрын сүүдэр усангуутаа нэг юм 36-аста юм шиг харагддаг ч юм уу тийм экспрешн гэдэг нь инээх, уурлах, одоо гонёглох, хүний сэтгэл хөдлөлөөс хамаараа царай бас дандаа ингээ өөрчлөгдөж байдаг. За дээр нь эйжинг буюу насжилтын проблем гэж байгаа. Тэр нь болохоор өвчлөө суух, одоо тэг энэ тэнд нь сорив шарах бий болох ч юм уу тийм. А тавтхан юм гэхээр нөгөө occlusion гэдэг нүүр хүн ер нь бол ингээ нүүр нэлийн халахдаг юм байна л да. Шил зүүр нь одоо ороод малгай тийм өсний хэв тэгээ гараараа ерөөхдөө энэ зал мааланд царай танилт ашиглах тохиолдолд яах вэ гэхээр хүмүүс айгуулх юм гэж дандаа гараараа халахдаг юм байх гэсэн тийм. Таван проблем байдаг. Эндээс ихэвчлэн судалгаа яах вэ гэхээр энэ ер нь бол бүр проблемыг шийддэг ганц арга гэж хизээч байхгүй. Тийм болохоор тухайн судалгаанд шаардлагатай байгаа хэсгийн судалгааны скоп буюу одоо цар хүрээ болгож аваад тэр хэсгээ авч үздэг. А бид нар бол айлуулах мэдээж бас нийтлэг байдлаар авч үзэж байгаа учраас бүх төрлийн гэдэгтэй одоо 3 төрлийн датабейсийг бол авч үзсэн байгаа. Ер нь энэ хаягаар ороод үзэх юм бол маш олон янзын царайны датабейс, тэн дээр хэрэгждэг алгоритмууд, маш олон судлаачдын үр дүнгууд өнтөр бол байдаг. За тэгэхээр энэ 3 төрлийн санг ашиглаад бид нэр яг хөөр борлогын цуг багсан, хэмжээсээ нь багсаад PCA-ийг ашигласан байгаа. Хэмжээсээ нь багсаа дараа нь classification буюу KNN арга дээрээ бид нэр DML аргуудаа судалгааны санал болгож байгаа 5 аргаа бид нэр харьцуулж үзэх юм бол одоо энэ аргуудыг бол ашигласан байгаа. За тэгээд тухайн сангуудаа жоохон танилцуулахад бол яг хэрэг ийм pose illumination expression expression юм уу гэдэг модтай ийм ийм зургуудтай юм хэдэн сангууд байгаа. За энэ сангуудын хувьд бол oral гэдэг нь 40 ангилал буюу 40 хүний зурагтай, нөгөөх нь 15 L датараас нь 38 хүний зурагтай. Variation хувьд бол 40 нь бол янз бүрийн юм өөрчлөлттэй. 15 нь болохоор гэж pose illumination expression өөрчлөлттэй. Энэ нь болохоор pose illumination өөрчлөлттэй. За зургийн хэмжээ нь болохоор тийм пиксел үүтэй. А тэндээсээ мэдээж одоо жишээ нь 50-50 хэмжээтэй гэдэг нь энэ голын сан дээр бид нэр 2500 пиксел байсныг PCA ашиглаад user dimension 35 гэж байгааз тэр 2500 цэгээсээ бид нэр 35-ыг сонгож авсан байгаа гэсэн. Тэгээд training test гэдэг мэдээж бүх сангийн бүх зургийг бид нэр сургачих юм бол эргээ шалгах зургуу болчтой. Тийм учраас сангийн зургуудаа бид нэр яхав гэхээр 80-20 орчим ч юм уу, 70-30 ч юм уу, 50-50 ч юм уу гэж хувааж аваад зарим нь сургаад зарим нь шалгахад зориулж үлдээдэг. А тэгээд training image-ууд нь бол наадлын хэмжээс нь тоталтаа бол тест буюу шалгасан зургуудын тооноо яж байгаа. За ингээд бахан одоо харьцуулт хийгээд танилтуудын шалгаад үзэхээр same dimension буюу ижилхэн хэмжээстэй буюу ижил бүтээрээ 35 пикселтэй пиксел гэж шууд хэлэх нь бас жоохон фичертэй байх үед одоо мусомокс PCI буюу бидний санал болгож байгаа арга бол хамгийн өндөр өртөгтэй байсан байгаа. За энэ NCS. За энэ хоёр бол ойролцоо өртөгтэй. За Equidem PCI нь болохоор хамгийн одоо бага өртөгтэй гэдэг ч юм уу графикаар бол харагдж байгаа. За best performance буюу хэмжээсүүдийн яг өөрчлөж үзээд хамгийн сайн гүйцэтгэл үзүүлж байгааг нь тахаа тэгвэл дураастай хэлэх юм тийм. Эхний сан дээр болохоор мусломогс элемент энерги класс 2, хоёр дахь нь болохоор тэр мусломогс PC, гурав дахь нь L database-ээр мусломогс NC гэдэг нь дарааллын иймэрхүү байдалтай. За тэгээд графикаар үзүүлэхээр юм. За саяных болохоор KNN дээр буюу classification а кластерын буюу unsupervised төрлийн одоо нэг зөв хариугийн хамт өгдөггүй гэж хэлсэн шүү дээ. Тэр төрлийн distance metric-ууд дээр бас шалгаж үзсэн. Дээрх 4 distance metric бол байж байгаа. За энэ дээр хоёр хүний зургийг ялгуулж үзэхэд жишээ нь төгөлтний юм уу. Эн дээр яг хэрэг бид нэр ихэвчлэн нүдэрээ шалгах болдог. Хариу өгсөн одоо projection хийгээд хувиргацсан байгаа утгуудыг бид нэр зурж үзчихээд яг хуу ичил ангилхийн нэг дор өмөрсөн өөр ангилхийн хоорондоо тусгаар байх юм бол илүү сайн гэж үзэж байгаа.
За эндээс харахад яг нь PC-ийн хэсэг ч юм уу тий. Нэг богнорсон эсвэл Эллиж бас энэ дээр нэлээд богнорсон тий. Хоорондоо яг нь зайн бол ойролцоо байна. За тэгээ 10 хүний зурган дээр яг нь үгэд үзэхээр нэг юм хүн. За эндээс бид нэг хамгийн одоо оновчтой арга бол манай тохиолдолд энэ байна гэдгийг нь бол гаргаж ирэхийн тулд одоо нүдэрэ өнлөгөө хийхэд нэг юмрхүү төгөлттэй гаргаж байгаа. За ерөнхийдөө яаж юм бэ? Махлонг Space PCA буюу энэ болохоор бидний хэрэгэлсэн сангийн хүрээнд одоо хамгийн үр дүнтэй буюу одоо сүүлийн үеийн хамгийн одоо мундаг гэж хэлэгдээд байгаа энэ ангуудтай бол одоо өрсөлдөхүйц байна. Ягаад өрсөлдөхүйц гэхээр үр дүн өрсөлдөхүйц гэсэн юу нь бол тооцоолол бол багтай илүү энгийн гэдгээр бол давуу тал гэж үзэж байгаа. За нөгөө unsupervised аргууд төр болохоор ELE болон isomorph projection-ууд бол илүү сайн тусгаарлаж байна. Гэхдээ хурдны хувьд бол энэ хоёр нь бол илүү байна. Гэтэл ч юм уу тий харьцуулалтын үр дүн болон гэж гарч байгаа. За тэгээд автоид хийшийн хувьд бол PCA SVD аргуудын хувьд бол инкрементал хувилбарууд бол гарсан байгаа. А цаашид бол судалж болох open problem гэж хэлэх зүйлүүд бол энэ бусад сайн аргуудын инкрементал хувилбаруудыг гаргах юм бол бид нэрт бас их цааштай чухал судалгааны нэг сэдв болохоор байна гэсэн юм дүгнэлттэй явсан байгаа. За тэгээд анхаарал төвсөнд баярлалаа.